сайн байна. Экотизийн нэг өдөр нэвтрүүлгийн өнөөдрийн зочин зоргой байна. Өнөөдөр би 3 дэлгүүрээр явж та бүгдтэй хамт нэг өдрийнхөө ажлыг хамтдаа байх болно. За эхлээд хэдүүлээ Шангрила модын Изая гэдэг дэлгүүр рүү хамтдаа явцгаана. Одоо явж байна. Тэрний дараа Premier Tailor дэлгүүр, тэрний дараа Duomo гэдэг дэлгүүрүүдээр орно. Шангрилагийн Изая дэлгүүр нь Италийн тансаг зэрэглэлийн дэлгүүр байгаа. Наполи хотоос одоо гаралтай. Өнгөрсөн жил 60 жилийнхаа хийсэн юм одоо алдартай брэнд байгаа. Бид нөө Шангрила мод үнэн том модын хэмжээнд байдаг болохоор ялчгүй эхлээд Изая дэлгүүр маань онгоодог 10 цагаас тэгээд нөгөө хоёр дэлгүүр маань 11-ээс онгоодог. Тэгэхээр ерөнхийдөө би нэг 9:30-аас 10:30 хооронд ажилдаа очдог. Хамгийн ихний ажил бол одоо хэрэв өчигдөр борлуулалттай байсан бол тэр хувцснуудаа бүртгэж аваад ер нь бол нөгөө нэг манайх дандаа костюм пижак одоо хостол цаамц болтоо ч гэдэг юм ажил хэрэгч хувцс борлуулдаг хэвтэн борлуулдаг болохоор заавал хасалт шаардлагатай байдаг бэлэн бүтээгдэхүүн дээр. Тэгэхээр сая дэлгүүр хэрэв борлуулалттай байсан бол тэдрийг бүгдийг бичиж бүртгэж аваад тэгээд Premier Tailor дэлгүүр рүү очиж оюутчиндоо засварын ажлыг нь хийж өгнө. За тэгээд ерөнхийдөө одоогоор хийгдэж байгаа маркетингийн үйл ажиллагаатайгаа танилцаа шаардлагатай тохиолдолд ажлынхандаа үүрэг даалгавруудыг өгөөд ер нь сая дэлгүүрийн хувьд бол хамгийн хийдэг ажил нь бол нөгөө customer care, одоо тэр after service гэдэг ажлыг бид нар маш их хийдэг. Яагаад гэхээр энэ бол маш тансаг зэрэглэлийн брэнд. Борлуулалтын одоо волюм нь их өндөр байдаггүй, цөөн тооны хэдэн үйлчлүүлэгч нар дээр эргэлддэг. Тэгэхээр илүү бүтээгдэхүүн зарна гэхээс илүүтэйгээр тэр үйлчлүүлэгч нарт одоо after care-ийг дараагийн сервисүүдийг үзүүлэх ийм үйлчлэгээ гэдэг. Тэгэхээр үйлчлүүлэгч нартайгаа холбогдоод одоо бүтээгдэхүүнийхэн чанар эдэр яаж ийн дахиж засварлах ч юм уу ингэ шаардлагатай вэ гэдгийг тооцно. Ойрын хугацаанд ямар нэгэн манай дээр ивент байна уу, ивент байгаад үйлчлүүлэгч нар руугаа урилга эдэр явуулах уу, гарын бэлэг эдэр явуулах уу, иймэрхүү ажлуудыг илүүтэйгээр хийдэг. Тантай бүр их ажил байна. Энэ хата юу байгаа ч юм яа. Би айлын одоо том хүү манай гэр бүл ээж хоёр маань 2 хүүтэй. Анх 1-р ангид 93 дугаар сургуулийн хороол гэдэг сургуульд сурж агаад 8 дугаар ангид төгсөөд сант сургууль руу шилжээ. Тэгээ сант сургуулийг төгссөн байгаа 10 жилээ. Тэгээд 10 жилээ төгсөөд Америкийн Миннесота мужийн Дулуут гэдэг нэг жижиг хотод College of Science Scholastica гэдэг нэг хувийн сургуульд бакалаврын зэрэгтэй төгссөн. Маркетинг менежментийн чиглэлээр бакалаврын зэрэгтэй төгссөн. Тэтгэлэгтэй би оюутан байсан. Тэгээд тэтгэлэг нь болохоор юу гэдэг вэ? Одоо нийт сургуулийн төлбөрийн 80%-ийг нь сургуулиас гаргаад үлдсэн 20% нь би өөрөө ажил хийх тийм тэтгэлэг байсан. Тэгээд сургууль дээр ажил хийх хэрэгтэй, 7 хоногийн 20 цагийн ажил хийх хэрэгтэй. Тэгээд тэрэн дээр нь би сургуулийнхаа одоо фитнес клубт ажилладаг байсан. Нэг тийм бүр том юм wellness center гэдэг одоо бүхэл юмтай тэрний л одоо ингээд одоо заал авч байгаа хүүхдүүд байх юм бол нэр нөгдөж жижиг цэвэрлэгээ хийдэг. Тэгээд хүн амьтан бэрхшээлж гэмтгээс одоо хамгаалдаг гэх юм уу. Тиймэрхүү ажил хийдэг гэсэн. Ер нь багаасаа жоохон юм одоо хувцсан жоохон анхаарал өгдөг тийм хөлт байсан. Тэгээд их сургууль байхдаа их хөвчлэн нөгөө гадаад оюутан байсан болохоор сургуулийн дандаа гадаад оюутнуудтай нэгдсэн. Тэрний хөвчлэн Европ оюутнууд. Тэгээд манай өрөөний залуу Англиас ирсэн оюутан, бас Шведээс ирсэн оюутнууд байдаг байсан. Тэгээд яг нөгөө
Миннесота мужийн дулууд гэдэг бол бүр айгүй хөдөөний яг Америкийн хамгийн гол одоо төв хэсгийн хамгийн хойдлын маш Канадатай хил залгаа тийм мэдээ ер нь хөдөөний хот байсан. Тэгээд хөдөөний хот гэдэг утгаараа хүмүүсийн хувцлалт бол тийм гоё биш. Гэхдээ яг бид нар ингээд дандаа Европоос ирсэн найзуудтайгаа айгүй гоё хувцалтай. Тэгээд бидний бүр ингээд манай сургуулийн сонин хүртэл ингээд загварын талаар бид нар ярьцлага гэдэг бас сургуулийн сонины төлөв өгдөг байсан. Тэгээд одоо яг иймэрхүү хувцлуу улам сонирхолтой болоод улам татагдаад тэгээд Монголд хурж ирж ажиллаж байгаа хугацаанд нэг иймэрхүү бас салбар байж болох юм байна. Монголд бас татагдж байгаа юм байна. Энийг хийвэл гоё юм байна. Өөрийнхөө хүснээр те өөрийнхөө яг сонирхдаг зүйлийг тэгээд яг өөрийнхөө хувийн компани байгуулад ажилладаг миний хүсэл зорилго байсан. Тэгээд тэрнийхээ дагуу давшил утсан да. Одоо компани нэгээд 6 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. Эдрийг авчих гэж. Тиймэр хүмүүс. Тийм. Дандаа хиймээр. Чи манай бүтээгдэхүүн бүгд хийх зүйл гэж. Ер нь энэ пермит хэлээр исаа бүгд хийх гэж. Ерөө суугаалгаар авчихгүй. За 9 цамц. Сая би хувцснуудаа хийн цэвэрлэхийн төгсчөөд одоо ажил руугаа орж байна. Хувцсны хувьд цэвэрлэгээ бол хамгийн чухал. Яаж хэрхэн цэвэрлэгээ гэдэг бол чухал. Хослол одоо занга сороочин цамцтай полтой гэсэн иймэрхүү зүйлүүдийг заавал хуурай хэм цэвэрлэх хэрэгтэй. Би инстаграмынхаа стори хийгээ явж байна өөрийнхөө. Болно шүү дээ тий хувийнхаа. Хүмүүс дандаа энэ дотор зураг аваа яваад идэв чинь. Энэ надаа юу байгаа тийм надаа. Ийм анхны ингээд яг үйлчлүүлэгчээ татахын тулд яг ямар одоо маркетинг хийж ирсэн. Одоо ер нь бас яг ямар маркетинг хийдэг вэ ер нь компанийнхаа дэлгүүрийнхаа маркетинг. Анх Premier Tailor-ыг өөрчлүүлжсэн хүмүүс бол зөв яалтчгүй шинэ юм нэгдсэн байна. Ийм шинэ юмар үйлчлүүлж үзье гэсэн тийм залуучууд тийм ах нар ирдэг байсан. Тэгээд яг тодорхой хэмжээнд алдаа мадагч гарч ирсэн. Бас мэдээж гой бүтээгдэхүүнийг бид нар үйлчлүүлэгчтэй өргөн барьжсэн, гой үйлчлэгийг үзүүлсэн. Тэр утгаараа манай байнгын үйлчлүүлэгч нарын тоо бол нэлээд өндөр байдаг. Татан захиалгын тоо бас нэлээд өндөр байдаг. Тэгээд ерөнхийдөө цаашаа явсан маркетингийн хүрээнд бол бид нар аль болоход одоо мэдлэг өгөх зорилготой нэвтрүүлгүүд, сэтгүүлүүдтэй ажиллахын төлөвт ордог байсан. Тэгээд үйлчлүүлэгч нарын хамгийн чухал зүйл нь болохоор бид нар үйлчилгээгээ сайжруулахыг хичээжсэн. Манай Исая дэлгүүр сая 10 цагт нээсэн дөнгөж ажил маань эхэлж байгаа шиг байна. Ерөнхийдөө энэ өрөөнд бол манай өчтөр борлуулалт хувцснууд ингээд засвартай орохыг хүлээж байгаа. Өнөөдөр би ажилчдаа цайныгаа хүлээж аваад Premier Tailor дэлгүүр дээр очино. За дөнгөж ажил эхэлж байгаа болохоор энэ манай шинэ өвлийн коллекцууд ирсэн. Одоо энэ үнэ наажийн ингээ өвлийн курсдэг те. Иймэрхүү ийм зузаан дотроо тэр чигтээ үстэй ийм одоо нэхийч гэдэг юм те. Иймэрхүү бүтээгдэхүүнүүд ирсэн байгаа. Бид нар ерөнхийдөө 11 цагаас өмнө бүх юмнуудаа цэгцлээд үйлчлүүлэгч хүлээж авах зорилготой бүгдийг бэлдсэн байна. Эхлээд дэлгүүр маань жижигхэн одоо те 3-4 хүмүүстэйг ингээ хамтдаа нэг хэдхэн үйлчлүүлэгч донд ингээ эргэлдэж бол одоо ингээд 3 салбар дэлгүүртэй болцсон. Одоо бараг 2-3 мянга давсан ийм харилцагч нарын тоотой болцсон. Тэгээд тэр нь одоо надад айгүй хүндрэлтэй байдаг. Ягаад тэгэхээр манайх бол олон улсын стандартын үйлчилгээг мэрэгжлийн зөвлөх үйлчилгээтэй хамт үзүүлнэ гэсэн ийм урандаар ажилладаг ийм компани. За энэ бол ерөнхийдөө манай VIP өрөө. VIP өрөөнд болохоор жижигхэн баартай, буудантай үйлчлүүлэгч нар орж ирээд эндээс коктейл уух, ус ундаа, кофе уух, иймэрхүү үйлчилгээг авдаг. За өөр чинь энэгээр за энэ хэсэг манай айгу голчлох хэсэг байгаа. Энэ бол манай одоо Hall of Fame гэж хэлж болно. Исая брендийг өмссөн одоо дэлхийн одуудын зурагнуудыг бид нар ингээ үйлчлүүлэгч нартай зориулаад ингээ тавьсан байдаг. Одоо Floyd Mayweather байна. За манай ерөнхийлөгч байна Исаягийн. За ингээ ерөнхийдөө кино урлагийн одууд ингээ байж идэг. Үндсэндээ Исая дэлгүүр 3 заалнаас бүрддэг. Эхний заал бол
бид нар бол sports collection гэж нэрлэдэг. Дам, пижак, даавуу өмд, джинс өмд, поло цамц, зөвхөн энгийн светрийн цамц гэдэг илүү энгийн үед өмсөж болох үс ийм хувцснуудыг агуулсан ийм гол өрөө. За тэгээд Premier Tailor одоо яг хуу 5 дахь жил, 6 дахь жилдээ үйл ажиллагаа явж байгаа болохоор бид нараас тодорхой хэмжээнд Монголдо брэнд болцсон болов гэж үзэж байгаа. Жилийн өмнө манайх ребрендинг хийгээд манай лого дээр бүгд өөрчлөгдсөн. Манай 3 дэлгүүр бол яг 3 өөр стандартын тогтчлолттой байгаа. Тэрийг хэдүүлээ би та нарт танилцуулна. Тэгээд бид нар энэ жилээс илүү брендинг талдаа сурталчилгаануудыг хийх гээд одоо яг манай ажил хийж явагдаж байна. Тун удахгүй маш гоё манай зураг авалтууд үзэгчд хүрэх болно. Бид нар маш гоё хүнтэй хамтраа зураг авалт хийсэн байгаа. Дараагийн хүн маань бас тодорхой болсон бид нараас гоё зураг авалтандаа бэлдэж байна. Илүү брендинг талдаа сурталчилгаануудыг хийж байгаа. За энэ бэлэн болсон. Исая дэлгүүрийн хувьд бол одоо маш тансаг зэрэглэлийн дэлгүүр болохоор манай борлуулалтын үндсэн одоо гол зүйл нь болохоор relationship дээр тулгуурлаж яг энэ тэр үйлчлүүлэгч бидний юм яг юм харилцаан дээр тулгуурладаг. Ягаад тэгэхээр яг нэг нөгөө ингээ хэлэхэд Исая брендийн үйлчлүүлэгчнэр одоо мундаг бизнесмэнүүд тийм хүмүүс байдаг болохоор их хвшлэн гадаад дотоод руу ажиллаар явдаг. Шопинг хийх хэрэгцээг одоо дэлгүүрээс худалдаа авах хэрэгцээг бол гадаадаас хангалттай тэр хэрэгцээгээ хангацдаг ийм үйлчлүүлэгчнэр байдаг болохоор яг хоо бид нар илүү одоо тэр үйлчлүүлэгчнэр дотн харилцаж илүү тэр одоо тэр харилцааг нөхөрлөлийг одоо ингэж байнгын барьж авах тал дээр бид нэр гол яг маркетинга чиглүүлдэг. Исая дэлгүүрийн хувьд яг аль биесны франчайз дэлгүүр гэдэг утгаараа дотор засал бол яг Италиасаа ирсэн. Гэхдээ Монгол гүйцэтгэгчнэр гүйцэтгээд тавилга эдгээр нь бүгд Итали, Испанд одоо хийгдэж ирсэн байгаа. Дэлхийд даяар Исая дэлгүүрийн бүх дэлгүүр яг л ийм байдаг. Маш гоёмсог одоо гэвлийн бүрхүүл. Яг манад зориулж хийгдсэн улаан өнгийн төгөлдөр хуур. Энэ бас дэлхийд даяар дэлгүүр болгонд энэ төгөлдөр хуур байдаг. За тэгээд ерөнхийдөө энэ саарал өнгийн шал нь Исая Наполигаас гаралтай. Тэгээд одоо Помпейн галтуул дэлбэрэл болж исэн дээр үед та залуучууд кино үзсэн бол мэдж байгаа. Тэгэхээр энэ саарал шал нь ерөнхийдөө нэг лава, халуун лава хатсан өнгийг гэж дүрсэлж ийм лаватай. Тэгээд иймэрхүү гоё чимэглүүд байгаа. Одоо энэ бол Помпей wall гэдэг нөгөө Помпейн газар хөдлөлтнөөс үлдсэн ханыг одоо бэлэгдэж ийм яг ийм газар хөдлөлтнөөс айсан маш дээр үеийн ийм ханыг дүрсэлсэн. За энэ хэсэг бол яг манай хувцсны шүүгээ, эр хүний одоо хувцсны шүүгэн дээр хувцснууд яаж үлгөөстэй байх вэ, яах вэ гэдгийг танилцуулсан юм. Манай Исаягийн үйлчлүүлэгч нар бол яалтчгүй одоо Монголдо ийм зөрөгтэйгээр ийм өндөр зэрэглэлийн брендийг оруулаад ирсэн ийм залуу компани, залуу хамт олонны дэмжиж гэсэн маш их юм сонирхолтойгоор бас манай дэлгүүрээр үйлчлүүлдэг. Тэр нь биднэрт маш их урам зориг өгдөг. Тэгээ бид нар аль болох тэр харилцааг бат бэх байлгахын төлөө маркетингаа чиглүүлдэг. Өчигдрийн борлуулсан 2 хувцас. За энэ засварт тийм авалж бич. За энэ бэлэн болсон. Хүмүүс хүлээгээс сууж байгаа би энэ хүмүүст хэлсэн. Сайн байна уу? Манай Premier Tailor дэлгүүр одоо ороод ирлээ хэдүүлээ. Эрүүл мэндийн яамны баруун хажууд байдаг, баруун урд байдаг. Premier Tailor-ийн дотроос бол нэлээд Англи, Италийн ер нь юм Tailor-ийн
sartorial стилтэй жоохон хуучимсэг байдлыг оруулах үүднээс ийм тоосхон ханыг шийдэж өгөөд за тэгээд дандаа англи стилийг оруулж жоохон модон тавилга дандаа модон тавилга ханан ногоон өнгийн хантай ер нь Итали Английн Tailor газрууд айгүй их юм ногоон өнгийн таацтай байдаг таазан тэгээд тийм байгаа хоёр үндсэн заалнаас бүрдсэн энэ бол яг үндсэн манай хэмжээ авдаг зал манай компани аль болох жил болгон шинэ бүтээгдэхүүн шинэ үйлчилгээг шинээр нэмэхийг зорддог эхний жилдээ бид нар Premier Tailor гээд made to measure үйлчилдэг байсан бол хоёр дахь жилээсээ бид нар bespoke гээд 100% гар аргаар ойдог яг тухайн үйлчлүүлэгч зориулсан эсвүүрийг гаргадаг ийм хамгийн тансаг зэрэглэлийн үйлчилгээг санд болгосон. 3 дахь жилдээ Premier Tailor дэлгүүр зөвхөн захиалгын гэрчэн бичиг уралдаг одоо салон гэхээс илүүтэйгээр мульти брэнд концепттэй дэлгүүр болж эхэлсэн. Тэр нь бид нэр Итали, Испани, Англи, Францын тансаг зэрэглийн гар аргын одоо брэндүүдийг аль биесны хэрэгтэйгээр оруулж ирсэн. За энэ дээр нөгөө түрүүн ярьжсэн гутал эдэр байгаа гуталнууд дээр манай Испани Carmina гэх брендийн гутал, Итали Magnani гэх брендийн гутал, Италийн бас Stefano Beamer гэх ерөнхийдөө дандаа гар аргын гүүжээр конструктэд гуталнуудыг аль биесээр оруулж ирж худалдаалдаг. Carmina гуталны хувьд бол ерөнхийдөө үнийн хувьд боломжийн мөртлөө маш сайн чанараар хийгддэг ийм Испани одоо гутал байгаа. За тэгээд нүдний шилнүүд, ирвэхэ зангаанууд гэдэг ер нь бүх юм байдаг. Made to measure үйлчилгээний хувьд бол хамгийн чухал зүйл нь болохоор одоо master garment гэж нэрлэгддэг ийм эсхүүрнүүд байж идэг. Манай дээр одоо 20 эдэн хэмжээтэй эсхүүрнүүд байж идэг. Эндээс үйлчлүүлэгчид хамгийн таарахыг өмсүүлээд тэрнээсээ нэмэлт хэмжээсүүдийг аваад захиалгаар хийгдэж ирдэг. Тэгэхээр энэ бол ингээ манай эсхүүрнүүдийн хэсэг байна. За энд үйлчлүүлэгч нарын бэлэн болсон хослолууд үйлчлүүлэгч нараа хүлээж байгаа хослолууд. За энэгээр яг манайх Англид өөрсдөө загварыг гаргаад өөрсдөө хийлгүүлдэг юм англиас ирдэг юм одоо заапник буюу чагтан товчнууд байгаа цамцны. За энэгээр гар аргын зангаануудаас сонирхолтой нөх юм бол энэ одоо пассажо кравата гэдэг Италийн ямар нэгэн одоо доторлогоо материал авахгүй шууд материалаараа тэг ингээ онгоодог 7 fold гэдэг нэртэй одоо 7 нугалж хийсэн ийм яг traditional аргаар хийсэн ийм зангаанууд байгаа. За Инглийн альчуурууд те монголчуудаас юм морь эднэр сонирхдаг болохоор бид нар морь зорны загвартай юм Инглийн альчуурнууд 4 дахь жилээсээ бид нар Shangri-La Mode Design гэдэг одоо Италийн алдартай брендийн франчайз хийж оруулж ирсэн. За ингээд 4 дахь жилийнхаа сүүлээр бид нар бас Duomo гэдэг одоо зах зээл дээр Premier Tailor-ээс доош үнэтэй хамгийн боломжит үнэтэй одоо захиалгын хослолыг бас одоо зах зээл дээр санал болгоё гэдэг зорилготой Duomo дэлгүүрийг нээсэн. 5 дахь жилдээ бид нэр эмэгтэй ажил хэрэгч хувцсыг бэлнээр бөгөөд бас захиалгаар урлах ийм үйлчилгээг үзүүлж байна. За энэгээр ерөнхийдөө манай эмэгтэй коллекцийн цөөхөн хэдэн бүтээгдэхүүнүүд байна. Эмэгтэй одоо зүрсэн ингэртэй хослол. За эмэгтэй одоо тий загвартай пальто, палаж гэсэн иймэрхүү зүйлүүд. Ингээд 5 дахь жилийнхаа сүүл одоо 6 дахь жилийн ихэнх бид нэр Италид Premier Tailor брендийн хослолууд одоо үйлдвэрлэх ийм одоо 2 дахь лайнаа гаргаж байна тий. Эхний лайн нь Premier Tailor Солонгост үйлдвэрлэдэг үйлдвэр байна. Мөн арай премиум, арай дахиад дээшээгээ Италийн Наполи хотод мэдлийн алдартай юм Sartoria юм Tailor газар манай одоо гэрчэн бичгийг үйлдвэрлэнэ гэсэн үг. За ингээ бас 6 дахь жилдээ бид нэр дахиад яг Монголд бас нэг өөр концепттэй дэлгүүрийг нээх гээд бас Итали, Францын хамтрагч нартайгаа одоо уулзалтуудаа хийгээд эхэлсэн ингээ явж байна. Тэгэхээр манай дэлгүүрийн хувьд бол ерөнхийдөө бид нар аль болох жил болгон шин содон одоо бүтээгдэхүүнийг авчирж ирэх, шинэ үйлчилгээг үзүүлэх юм зорилготойгоор ажилладаг. Тантай бүр их ажил байна. Энэ хата юу байгаа чиний хата?
анхны хөрөнгө оруулалт нь яг юунаас болсон бэ? Мэдээч одоо үзэгчид харж байгаа юм амар баян айлын ингээд бизнесээ ийм өндөр зэрэглэлийн бизнесийг эхлүүлчлээ гэж зарим нь харж байгаа юм. Нөгөө танцын зэрэглэлийн салбарт үйл ажиллагаа явуулдаг болохоор нөгөө жоохон чинэлэг айлын хүүхдэн болов гэж бодсон юм шиг лээ. Гэхдээ манай ээж аваад хоёулаа яг эмч хүмүүс байдаг. 20 хэдэн жил яг улсын салбарт одоо эмч хийж ирсэн. Тэгээд намайг их сургуулаад Америкт төгсгöd манай ээж аваа бэлэг болгоод надад машин авч өгч ирсэн. Тэгээд би яг пермит хэлэлцгүүрээр анх нэг хамтрагчтай байсан уг нь бол гэхдээ одоо байхгүй болсон. Тэр хамтрагч битээр нээж явахдаа би яг машина ирээд нэг 4-5 сар унсан байсан юм уу. Тэгээд тэр машина зараад компани хөрөнгө оруулсан. Нөгөө хүн болохоор өөрийнхөө амьдарч исэн байшинг зараад түрээсийн байранд ороод тэгээд битээр хойшлаасан мөнгө нийлүүлээд энэ компаниг нээжсэн. Гэхдээ төд бодлого манай хамтрагч бас гэр бүлийн шаардлагаас болоод гарах болоо. Тэгээд би хувьцааг нь худалдаж аваад тэгээд ингээд цаашаа явсан. Манайх ерөнхийдөө нэг оёдлынхаа юуг юм open space шийдэж өгсөн хөгжлүүдийг ороод ирэхэд шууд харах боломжтойгоо. Тэгээд энэ бол манай яг оёдлын хэсэг байгаа. Оёдлын хэсгээр энэ одоо оёдлол одоо засвар хийгдэж байгаа хувцснууд. За тэгээ манай хоёр оёдлчин. За энэ хэсгээр манай бас бусад дагалдаг бүтээгдэхүүнүүд байна. Ингрийн тэмдэг, занга, мөрөвч, аймс, тэгээ бас бус ингрийн алчуурууд гэсэн иймэрхүү бүх одоо төрлийн бүтээгдэхүүнийг одоо худалдаалдаг ийм мульти брэнд дэлгүүр болцсон одоо ингээ үйл ажиллагаагаа явуулж байна. Чи манай бүтээгдэхүүн бүгд хийх зүйлээ шүү дээ чи. Энэ бэлэн болсон. Антаа бүр их ажиллаж байна. Манай 3 дэлгүүр бол яг 3 өөр стандартын тогтцолтой байгаа. Тэрийг хэдүүлээ би та нарт танилцуулна. Энэ хата юу байгаа чиний хата? Ямарваа нэгэн ажлыг одоо эхлүүлэхэд тууштай байна гэдэг бас амар чухал бах тийм ээ. Залуу хүн бол шантардаг юм бэлээ. Би дунд нь нэлээд шантарч ирсэн үе байдаг. Яг анх бол манай партнер гараалж явахад ерөөсөө дэлгүүр онгоогоод 2 сар болсон байсан. Тэгэл би яг шантарч ирсэн. Гав ганцаархнаа үлдчихсэн бүр яг ганцаараа. Тэгэхэд шантарч ирсэн. Сая дэлгүүр онгоолготой холбоотой шантарч ирсэн. Ягаад тэгэхээр энэ дэлгүүрт маш их хөрөнгө оруулалт орсон. Надад өөр юм гэсэн сонирхол маань байсан. Маш яг энэ тэр гадны концепцээр энэ дэлгүүрийг онгоолгох түрүүн бас би таанд танилцуулсан. Яг Италийн дэлгүүрт ороход яг л энэ төгөлдөр хүрээд манайд яг л энэгаа энэ бүйдэн байдгүй яг л тэр ийм улаан хаалга байдгүй яг л энэ байгаа. Энийг нь яг л Италид нь хэлгүүлээд авчирч ирсэн. Тэгэхээр хөрөнгө оруулалт маш их орж исэн. Тухайд банкны зээл маань бүтэхгүй би шантарч исэн. Мөнгө олдохгүй хөрөнгө оруулчаад ичдэг дуусгах мөнгө олохгүй би бүр шантарч ийсэн. Тэгж яхад хажууд нь хүмүүс бас ингэж айгу дэмжих надад бол амар чухал байсан. Манай ээж хоёр бол намайг дэмжсэн. Чи ингэж зориглоод орсон. Чиний нэр чи өөрөө зориг өөрийнхөө хүссэн сонирхсон ийм зүйлээ хийж байгаа. Ээж хоёр нь дэмжнэ гэд ингээд болж бүтгээс нь болж бүтэхгүй хүртэл ингээд надтай хамт байсан. Тэр айгу урам зориг өгт юм билээ. Ингээд дотны гэр бүлийн хүмүүсүүд нь дэмжээ. Тэгээд одоо манай сүйт бүсгээс намайг маш их дэмжиж ийсэн болно бүтнэ гэ. Тэгээд тэр их л чухал байт юм лээ. Мэдээж өөрөө ямар нэгэн бизнесийг хийж байгаа тэр цаана юу байгаа вэ гэдэг мэдээж харцсан, зорьцсон, төлөвлөсөн байгаа. Мэдээж бизнес план дээр нэг зорилгоо тодорхойлоод нэг ингээд за ер нь 5 жилийн дараа юм болно. Гэхдээ явцад нь бол одоо санхугаас ч гэдэг юм уу те эсвэл хамтрагч нараас шалтгаалаад ч гэдэг юм уу ийм доголдол тэр систем доголдол үүсэх явдал зөндөө гардаг юм билээ. Тэрэн дээр анх яг харснараа тууштай байх. За шантарч байгаа тохиолдолд ойр орчны хүмүүстэйгээ ярилцаж тэдрээсээ бас дэмжлэг авч хамгийн зөв гарцыг хайх. Тэгээ өөрийнхөө зорьсондоо бас жоохон ихтгэл өнөмчлөлтэй байх. Бас өөрийнхөө зорьсныг байнгын зөв гэж бас бодож болохгүй. Бусдын
өөр өнцгөөс хараад зөвлөж байгааг бас зөвлөгөө болгож хүлээж авч тэр нь төлөвлөгөөндөө юм өөрчлөлтийг оруулах гэдэг юм. Иймэрхүү зүйлүүд л их чухал юм билээ. За энэ бэлэн болсон. Чанартай хувцсыг маш удаан жил ингээд өмсөн нийтлэн гэдэг чинь тэгээд загвар нь хуучрах тийм тохиолдол байх уу? Хослын хувьд бол загвар бол үндсэндээ хуучрахгүй. Бараг нэг 110-20 жил гаруй яг хослол одоо 110-20 жилийн өмнө яг энэ загвар яг гарч ирсэн. Тэгээ энийг алдалгүйгээр одоо ийм удаан жил нэг одоо 100-ыг дамжсан болохоор хослын загвар бол нэг амар хуучрагдаад байхгүй. Ерөнхийдөө нэлээд гайгүй гэсэн үг. Хамгийн гол нь арчилгаа түрүүн би бол сэлжсэн. Заавал хуурай хэмжүүлгэн. Гэхдээ химийн одоо бодисоор энэ чинь одоо ноос шүү дээ. Ноос гэдэг чинь үстэй үсийг химийн бодисоор ингээд байнгын үсээ будаад байвал одоо юу болох вэ? Муулан тэрнтэй адилхан бас байнгын цэвэрлэгэнд өгчлөхгүй. Дор 2-3 сартаа нэг өгөх хэрэгтэй. Ноос гэдэг утгаараа заавал амрааж авах хэрэгтэй. Өнөөдөр өмсөн бол маргааш нь одоо амраагаад одоо ингэж өнжиж өмсөх хэрэгтэй. Гутлыг муу адил ялгаагүй хөлнөөс маш их хэмжээний одоо хөлс ялгарч идэг. Тийм болохоор арьсан гутал бол норн дотроосоо чиг татна тэгээд хатгаараа агшдаг. Тийм болохоор заавал гэртээ очиж гутлаа талиад зориултын модон одоо гутлын хивэндээ модон хивээ хийгээ тэгээ хадгалах хэрэгтэй. Тэгэхгүй бол бас чанар муудах хэрэгтэй. Ямар сайн зүйлийг байн хэрэглээд ч юм уу муухай хэрэглээд байвал тэгэл ялгаагүй лаг хурдан муудана. Тэгэхээр зөв зохистой хэрэглээ бол хамгийн чухал те. Зөв зохистой цэвэрлэгээ бол хамгийн чухал. За та өнөөдрийнхөө өөрийнхөө хувцлалтыг та одоо дэлгүүрийн хувцлал гэсэн үг. Ер нь энэ бол одоо манай Isaya брендийн өмд, Isaya брендийн дам хижааг, Isaya брендийн занга, Premier Tailor-ийн одоо цороочин цамцтай байгаа. За энэ дээр бас өөр сонирхолтой юм хэлэхэд бид нар тодорхой хэмжээнд бүтээгдэхүүндээ бас жоохон монгол хэм маягийг оруулахыг хичээдэг. Тэгэхээр одоо манай үйлчлүүлэгч нарын цамцсан дээр пижак дотор нөө өөрийнх нь инишл нэр нь ч юм уу эсвэл нэрний эхний үсгүүд авдаг. Энийг бид нар зүү ороохыг дайлан идэг зүү ороох аргаар энийг нь гоё ингэж уралдаг байгаа. Ерөнхийдөө өглөө Isaya-д нэг дэлгүүр дээр очоод тэр дэлгүүрийнхаа үйл ажиллагааг нь хараад тэндээ нэг имэйлээ бичээд кофехоо уугаад тэгээд тэндээсээ ийшээгээ орж ирээд эндхийнхаа юмнуудыг хийж. За тэгээд Duomo гэдэг дэлгүүр рүү явах шаардлагатай болж явна. Явахгүй тохиолдолд буцааж яг энд байгаа үйлчилгээнийхээ ажлыг хийдэг. За яг өгчээ. Үлдэгдэл тооцоо байгаа дэлээ манай дээр би тэгжэл ойлгосон. Тэгээд тэрнээс гадна бас нэг яриа байна. За. Тэгээ ганц нэг багс засварууд байгаануудыг би түрүүчээс нь явуулаад л байгаа. Хамгийн гол нь манайх чинь үйлчилгээний байгууллага гэдэг утгаараа би өөрөө ажиллаа яг цагаар нь төлөвлөх ямар ч боломжгүй байд. Яг тэгэхээр яг үйлчлүүлэгчийн цаг завнд одоо захирагдаж тэрэн донд би ингээд өөрийнхөө ажлуудыг зохицуулж ажилладаг байгаа. Тэгэхээр үйлчлүүлэгч нар тэдэн цагаас 3 цагаас одоо очно гэх юм бол яг тэнд нь тохируулаад би байж байна. Тэгээгүй тохиолдолд яг гадуур дэлгүүрүүдээр шалгаж явах ч гэдэг юм уу тийм их ажлуудаа хийн. Тэгэхээр одоо яг Premier Tailor дэлгүүрүүд яг одоогоор үйлчлүүлэгчгүй байна. Үдээс хойш ганц 2 цаг авсан тэнд бол хэмжээ аавна. Одоо болохоор хэдүүлээ манай 3 дахь дэлгүүр нөгөө Duomo гэдэг дэлгүүрд очиж тэдний үйл ажиллагаатай танилцж тэнд ажиллаж болж байна. Очиж харцгаая. Зүг болох юм уу? Гэхдээ одоо яг өөрийнхөө сонирхолтой юмыг бизнес болгоод хийж байгаа хамгийн зөв
шийдвэр байсан болоо. Хамгийн завгүй үе бол бас миний цайны цагаар байдаг. Яг тэгвэл одоо үйлчлэгээний байгууллага хүмүүс одоо цайны цагийнхаа үеэр бас нэг гадуур дотор явах тий нэг гяс хэмжээгөө явчихдаг ч юм уу. Тэгэхээр цайны цагийн үеэр бол би айгу завгүй байждаг. Ер нь бол өдөр ажил дээр бараг өдрийн хоол иддэггүй шүү дээ. Би одоо өөрөө айгу нэг зал одоо дөнгөж 28-тай дөнгөж гэж 28-тай тэгээд бизнес эхлээ бас нэг 5-6 жил болж байгаа болохоор яг өөрийнхөө арга барилыг бол би бол яг олоогүй байгаа гэж дүгнэх хаа. Тэгээ нэг тийм мундаг өдөртэй байгаа ч юм байхгүй. Одоо яг тийм юм би яг тэгдэг гэхээр айгүй хэцүү. Тэгэл аль болох л одоо л миний хувьд бол би өөрөө нэг өдөрдөө мундагсдаа биш. Хамгийн гол нь нөгөө манай хамт олон хамгийн чухал байдаг. Яг чаддаг хүн чаддаг юм а хийвэл би ч одоо өөрөө дизайнерын мэргэжилтэй биш. Тийм болохоор би дизайнер ажилчдаас бол маш их юмэг өөрөө сурдаг. За тэгэл энэ салбарт өмнө ажиллаж исэн хүмүүстэй хамтарч ажиллах ч гэдэг юм уу. Тийм зүйлүүдээс би өөрөө суралцаад хамтын баг болоод ажиллаж байгаа болохоор өөрийгөө бас яг тийм амар мундаг энэ хүмүүсийг өдөртөө яваад байна гэж бол бодохгүй байна. Би юмыг амар ярилцах туфтай. Гэхдээ шийдвэр бол би өөрөө гаргах туфтай. Яг гэвэл тэр шийдвэрийн ард айгаа том хариуцлага байдаг. Тэгэхээр шийдвэр бол би яг өөрөө гаргаад тэр хариуцлага өөрөө үүрэх туфтай. Гэхдээ ажлынхантайгаа ярилцах, гэр бүлийн хүнтэйгээ ярилцах, ээж аавтайгаа ярилцах та тэгээд мэдээж одоо Монгол бизнес эхэлж байгаа анх ингээд стартап бизнесийг 22-т нээжсэн гэдэг утгаар надад ч тодорхой хэмжээнд бизнесийнхаа зөвлөгөөг авдаг ах нар байдаг бизнесүүд Монголын. Тэр мундаг ах нараас уцаар ярьдаг ч юм уу одоо уулзаа зөвлөгөө авах. Тэгээд ерөнхийдөө хүмүүсээс зөвлөгөө авч байгаа. Тэрэн дээрээсээ би өөрөө шийдвэрээ гаргах сонирхолтой. За энэ манай Luomo by Premier Tailor гэдэг нэртэй дэлгүүр. Luomo гэдэг төрөөсөн шилэн The Man буюу эр хүн гэж италиар нэрлэгдсэн. Тэгэхээр одоо анхныхаа ч гэдэг юм яг костюм пижак гэдэг зүйлийг анх энэ дэлгүүрээс эхлээрээ гэж ингэж зорьсон болохоор тийм нэр өгсөн байгаа. За дэлгүүрийн үндсэн заал нь бол яг энэ зал бас нэг 3-4 заалнаас бүрдэж байгаа. Үндсэн заалн дээр бол энэ ингээд үйлчлүүлэгч нарын ирсэн хувцснууд байна, үйлчлүүлэгч нараа хүлээж байгаа бас бүгд яг эхний өмсөлтөнд орсон юм уу эсвэл эхний өмсөлтөнд орох гээд хүлээж байгаа. За энэгээр манай энэ дэлгүүр дээр байдаг материалууд одоо загварын хэсгүүд. За энд бол яг бас нэг костюм пижакны загвар энэ дээр залуучууд их хэвчлээ үйлчлүүлдэг гэдэг утгаараа фул боолны ширээтэй энэ илүү залуулаг бас ийм классик орчин бүрдүүлэх гэсэн болохоор цагаан өнгийн тоосхтой тэгээд илүү бас залуулаг гэсэн болохоор иймэрхүү төмөр тавиуруудтай ийм үхрийн арьсан ширдэг. За ингээд энэ хан тэр чигтээ занганы хан ерөнхийдөө их толтой миний хийсэн энэ одоо 3 дэлгүүр бол нэг тийм амар ашигтай бол ерөөсөө биш. Зүгээр ингээд нэг юм агүй юм гоё соёлыг түгээх гэж тэг яг өөрийнхөө яг сонирхлоороо тэгээд нэг одоо шулуухандаа хэлэхэд дампуурчихгүй хэн шиг тэгээ бүр амар овоо цоцоочихгүй хэн шиг ингээд айгуу гоё ингээд байх хичээд мэдээж шинэ үйлчилгээг оруулж ирсэн Монгол байгаагүй тансаг зэрэглийн дэлгүүрийг оруулж ирээ бас нэг 2 жилийн менежменттэд ингээд аваа явлаа гэдэг утгаараа ирээдүйн зүйлүүдэд бас хөрөнгө оруулагч нар байдаг. Тэрийг бас хүмүүс айгуу сайн зүгээр ойлгох хэрэгтэй. Ганцаараа би энийг ингээд амар ашиг болоод ингээд өргөжүүлээд байгаа юм бол бас биш. Цаана нь бас ингээд надад итгээд хөрөнгө оруулж байгаа энэ салбарт бас Монголдоо бас юм соёлыг түгээе гэсэн ийм залуучууд ах нар бас байдаг. Тэрийг бас одоо хүмүүс айгуу сайн зүгээр ойлгох хэрэгтэй гэж бас боддог. За энэ бэлэн болсон. За банк хийдэг зүйл. Өглөө босонгуудаа шууд усанд ордог. Тэгжиж яг миний нойр сэрэгдэг. Анта усанд орж явахдаа бол яг юу өмсөхөө эхлээд боддог. Яг нөгөө өөрөөхдөө байгаа уснуудаа мэдвэл за тэрнтэй хувцаа гэх. Тэгэхээр айгу
хурдан хувцас шийдчихдэг. Тэгээд яг юу хийх үү гэдгээ боддог. Яг өглөө яг сэргийг усанд орж явахдаа сэргээл юугаа. Тэгэл ер нь бол өөр дадал зуршил гэх юм бол маш их кофе уудаг. Маш их кофе. Ганц л удаа хийгээд үзчихсэн гэсэн нэг тийм хүслээд очиод үзчихсэн гэсэн газар ч юм уу. Ганц л удаа би нэг тэгээд нэг ганц үзчихсэн. Ганц л удаа тэр нэг банжи жампыг хийгээд үзчихсэн гэж бодчих. Тэр өндөрөөс хүсэрчтэй хөлөө үйж байгаа. Тэрийг л нэг сквол нэг тэр нөө шүхрээр ч гэдэм юм тэр дээрээс нэг тим имийг л нэг ганц удаа хийгээд үзчихдэг юм уу гэж боддгийн. Гэтэ би чадахгүй болов гэж сайгаад байдیں۔ Тийм болохоор ганц удаа хийгээд үзчихье гэж боддог шүү дээ. Тэгээд ингээд шинэ бизнесээ эхлүүлэх гэж байгаа тийм залуучуудтай хандаж юу гэж хэлмээр. Ингээд миний нэг боддог юм байдیں۔ Тэр нь хэрэг ямар нэгэн зүйлийг хийх гэж байгаа бол олон улсын стандартын дагуу хийгээсэй л гэж би боддог. Тэгжиж манай Монгол улсад тодорхой хэмжээнд стандарт гэж юм бий болно. Тэгжиж ерөнхийдөө салбараараа ингээд хөгждөг. Тэгэхгүй тэгэл өөрөө ингээд тэрэндээ л байгаад байвал болохгүй. Тэгэхээр дэлхийн глобалчлагдсан бидний өрсөлдөгчнөр дотоодынх биш гадаадын өрсөлдөгчнөр тийм болохоор тэднэртэй энэ зэрэг зүйн өрсөлдөөнтэй байхын тулд гадаадын стандартын дагуу үйлчлэгийг эрхэлж явах хэрэгтэй. Зарим нэг одоо амжилтанд хүрсэн хүмүүс нэг шантраад хэрэггүй ястаа шантарч болохгүй шүү гэж амар тийм сэтгэлийн өөдрөг болгосон тийм өгнөд хэлээд байдсан шүү дээ. Энэ дээр яг та яг юу гэж хэлэх вэ? Шантарч болно шүү дээ. Юун дээр шантрах вэ? Юун дээр шантрахгүй вэ гэдэг нь амар чухал та. Үнэхээр амжилт олох нь баараагүй. Үнэхээр зүгээр ингээд ядраад тэ эсвэл одоо ингээд одоо ямар нэгэн ресурс ингээд дутаач хантраад байгаа бол тэрэн дээр бол тууштай байх хэрэгтэй. Гэхдээ үнэхээр болж бүтэхгүй зүйл байх юм бол айл болох тэрнээс хурдан зогсоод гарах хэрэгтэй. Манай бүтээгдэхүүн бүгд хийн зүйл биш гэж. Энэ бэлэн болсон. Антаа бүр их ажил яг. Манай 3 дэлгүүр бол яг 3 өөр стандартын тохиолдолтой байгаа. Тэрийг хэдүүлээ би танаас танилцуулна. Энэ хата юу байгаа түүний хата? За өнөөдрийн миний нэг өдөр нэг иймэрхүү байлаа. Тэгээд та бүгд анзаарсан бол яг үйлчилгээний салбарт ажилладаг болохоор яг өөрийн гэсэн цаг байхгүй. Аль болох үйлчлүүлэгч нарынхаа цагт тааруулж, аль болох тэр үйлчлүүлэгч нартай хурж, үйлчлүүлэгчээ дээжилж ингэж ажилладаг байгаа. Тэгээд өнөөдөр миний нэг өдөртөө хамт ажиллаж аялсан та бүгдэд маш их баярлалаа.